За, сайн байцгаана уу, guys? Өнөөдөр бид гурав юу хийж байгаа гэхээр маш гоё юм хийж байна. Бид нар нөгөө өмнө орж исэн sex shop дээрээ prank хийж байна. Тэр prank нь яах вэ гэхээр гурлаа байгаа шүү дээ. Хоёр нь үлдээ нэгийгээ явуулаад ингээд чихвчээр хүссэн болгоно хэлнэ гэсэн үг байхгүй юу? Унтааны зүйлх хийнэ л гэсэн. Sex job-т ажиллахаар болсон. Yes. Та хоёр бэлэн юм уу? Юу ч хамаагүй хэлдэг шүү дээ. Би бол бэлэн шүү дээ. Чи бэлэн үү? Миний бол билээ. За за. Чадах юм чи. За, эхэлцгээе. За, тэр хоёр осруулчих. Сайн байцгаана уу? Наад дийлдэгөө сонирхоод байгаа юм уу гэж шийдэлтэй. Энэ дийлдэг сонирхоод байгаа юм те. Энэ хэмжээ нь бараг 20 см дээ. Та залуу байх эндээс юм жижиг гэнэ. Наад залуу байх ч юм хэр том юм бэ? А, тагаас яа өөрөө зөвөр. Миний баг найз залгаас юм юм. Би минь харахад минийх ер нь найз залуу байх чинь жоохон том баха. За, яасан бэ? Ямар хайртай шүү дэлхийд шүү дээ. За, яг 5 секунд болоод эргээд буцаа очиорой. За, одоо очиж. Танд би хэрэг болсон уу гэж асуудаа анда. А, миний хэрэг байна уу? Би хэрэг болсон уу? Болоогүй. Томруулж чаа. Томруулж, томруулж юм. Хамгийн жижигхэн тийм пампын авангуудаа энэ баг таних яг тааранда таних баг холих байх гэлж. Тэрийг Энэ амар жижиг. Энэ ер нь таних Тэгээ дүнд нөгөө 50 удаа шурлна гэх тэр нөгөө имчилгээний зорилттой. Юу да нөгөө 50 удаа шурлах шуур санал болов. Юугүй. Ардталч юм ба анда ардталч юм ба тийш. Аа, яг яг зөв явж чинь яг зүг рүү нь явж шүү. Энэ үү? Энэ үү? Биш, биш. Энэ бол бомбоддаг шүү дээ. Наач надаа баг. Энэ бол бомбодно. Ингэдэг байхгүй юу? Одоо ингээд гаргаад үзэх юм да. Ингээд шууд ингээд. За за, үнээр болий. Охин чинь аяж маяж гинэ. Охиных нь аяж байгаа нэ таних болохгүй бол би нэг оролдоод үзэх үг асуу. Юу яах вэ? Уучлаарай. Ганц юм асууж байгаа. Та надад айж байгаа үед энэ залууг бол би нэг үзэх үү? Яах вэ? За за, уучлаарай. Уучлаарай. Нөгөө нэг тэрхийг нь асууя анда. Тэг өөрөө юм үзээд яваад байгаа юм тийм өнрөг очлоо. Таны ер нь Та терхи терхийг хэр мэдрэмтгий вэ? Терхи мэдхүү. Ингээд ингээд Миний шамтлаа терхи шүү дээ. мэдрэмтгий юм. Ингээд толгооны доотлыг нэмгээ арьсан аахгүй. За. Тэ, тэрний хэр мэдрэмтгий вэ? Доод мод чинь ялгааг болсон юм шиг хэлчих юм да. Яа. Таних чинь баг арьс гаднах арьс марж байгаа нэг ялгааг болсон юм шүү. Таних нь босд юм уу? Тоглоод байгаа юм уу чи надтай? Үгүй, би таныг босд Чи юм надтай гэж. тоглоод байгаа юм уу? Та энэ угаасаа энэ минь томруулж ийм Тоглоомоо би ийм ажиллаа хийж байгаа юм чинь тэ тоглоом. Би ажиллаа хийж Би байгаа. чамтай зүгээр инээж ингээ харьцаж чи саянаас шиманаас яасан яасан гинэ? Би ажиллаа хийж байгаа. За, болно анда. Одоо Одоо бүр өөр энэ пранк гэсэн. Энэ тоглоом. Юу яриа? Тоглосон нэр нэр тэр тэр камер. За, стоп, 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 стоп. Эйгүйсэн бол найз хүнс стоп уучлаарай чи. Тэгээд нөгөө нэг манайх юм. Тэ, ер нь ингээд залуу хүмүүсийн хувьд те энэ секс шопт ингээд орж ирээд үйлчлүүлж байгаа чинь бол амар том солидын үн хэрэглээ шүү. Хөөе, содо очоод тэр дийлтэйгоо өөртөө авж байгаа найз хүндээ авж байгаа юу? Та харин хаавраа оруулдаг вэ гэж. Юу сонирхож байгаа вэ? Юу сонирхож байгаа юм бэ? Чочсон уу саяга? Чочсон уу саяга асуу да. Цочсон уу юу? Цочоогүй. Аа, би чочоохгүй л гэдэг. Энэ би сая цочоох ч. Секс амьдралаар чи юу вэ гэд. Яд юм бол гэж юу? Энэ дээр ингэ бичсэн байгаа байхгүй өөрөө уншичаач. Бичүүсэн мэддэг маш юм. Бичүүсэн мэддэг юм ааш. Чи уншиж чадсан шүү дээ. Секс амьдралаар чи юу вэ? Секс амьдрал хэрэг. Чи ер нь хийдэг нү хийлгүүлдэг нү гэд. Чи ер нь хийдэг нь үү хийлгүүлдэг нь үү? Хийдэг нь аа за, тийм тийм ээ. Энэ харагдаж байна. Харагдаад даа. Чинийгээр нь хэр босч байгаа вэ? Чи тэгтээ одоо ер нь Таних ер нь ажиллаж байгаа юу? Ажиллаж байгаа юу? Аа. Хэдэн минутанд тавих уу? Хэдэн минутанд тавьж чинь ер нь дунджаар? Цаг. Урд нь суугаад надтай гэрлэж дүглгэлч. Тэгвэл надтай суучих шүү дээ. Сой сой сой. Хоёул залтан шүү дээ. Суучих Тий. шүү дээ. Тэг дийлдо сонирхоод байгаа юм тий. Энэ энэ үү? Энэ ч яг нөө дийлдоч биш л дээ. Энэ бол юу юм бэ? Эсвэл өөрчлөлт. Биш ээ, таг ажиллаарай. Юм аглаа ажиллаа штэ уурлаа. Уурлаа, уурлаа. Юм аглаа ажиллаа штэ. Яа, яа юм агалж байгаа юм. Чи унахчлаа шүү. Наа дийлдож 100000 гэдэг одоо 20000 болчлоо гэ. Наа чи 100000 гэдэг одоо 20000 гэж хэлцээ. Засаад өчөө. Аа, тэгээд нэр манайд нэрээ бөхсөөр хийдэг эмчилгээний систем байгаа. Төрөв болцор ганцаа ингэж. Аа, тийм, манад бас нөгөө юм бүхс одоо таны бүхсрүүл гэсэн үг л дээ хийдэг юм эмчилгээний систем байгаа байхгүй юу? Та Тэгээд чи тэрийг найз охинтой болох юм бол зүгээр аална. Шууд squirt squirt game гэж мэдгүй гэ. Таны бүхс рүү орохоор ингээд таны төрөв болчихыг сайжирдаг байхгүй юу? Тэгээд та найз охинтой болоод зүгээр аална. Squirt game гэж мэдгүй гэ. Squirt squid game, squirt game билүү squid game гэдэг үү? Одоо жоох уурлал юм. Одоо жоох нуруу мурун дээр Та зөгтөж юм. бас тэгээ энэ өөрөө гоё залуу юм байна Чи те. баава гаргаж ирээ харуулчих юм уу гэд. Тийм, тэгэх юм бол Та чамд ер тохирох нь юмнуудын санал болгож өгч болно шүү. Харуулчих гоё. Энтэй ер нь жоонцтой явах тий. Сарид. Арай том арай том бэ. Камер. Гой залуудаа ингээд ийм sex shop мапар орох чи ямар санаа зовхон биш байхгүй. Гэтэ өөрөө уус мэддэм юм шиг тий. Ямар санаа зовхон байхгүй шүү. Энэ бол гой бэлгийн боловсрол шүү. Ямар ч тийм гаж юм байхгүй гэдгийг л хэлэх гээд байгаа байхгүй. Баярлалаа. Уучлаарай. За түр ална ална. Анда баахан үйлдэлтэй явчих заяа. За. За сайн байна уу? Бүр амар болгоч. Орж. Юу сонирхож байна? Валентинаар найз хүн нэг юм очихгүй. А тийм. Би бас найзлуудаа Валентина бэлэх өгөх гэж байгаа шүү дээ хэлдэг. Яг хөө би найз залуудаас Валентинаар дилдээр тавьж байгаа. Ийм хүн авч өгнө шүү дээ. Тийм. Амар дуртай. 20 см-ийн хар ангийн дийлдоо гэл. Сүүл саяны Валентинаар 20 см-ийн хар том 20 см дилдоо бэлгэлсэн. Анда яг ард талд нь зогсож байгаа чихрэг нь үлээч. Хаа гэд. Валентинаар нэгдсэн үйлчлэг юм баггүй. Харж байгаа. Юм байвал шууд асуугаарай хамаагүй шүү. Би бүгдийн зориулна шүү гэд. Асуух юм байвал асуугаарай. Би бүгдийг ийм гоё хийгээд өгнө шүү. За. Тэгээ анда гинт хаа ингээ орилоод нөгөө японочууд ингээд урагшаас сүрдэг шиг сүрээд. Тэгээ яасан бэ гэдэг юм гот уучлаарай гэдэг чи. Гой залуу юм аа гэдэг чи. Аа тийм. Ер нь бол тэгээд энэ юм болно шүү дээ. Болно шүү дээ. Гой залуу юм аа гэлч. Өөрөө өөрөө гоё залуу юм тий. Яагаад ч үгүй. Энэ чи ажиллаж шүү дээ. Би үлээгээгүй. Яагаад Зүгээр зогсч дээ. Тос нь байгаа бас гэд. Зөө одоо уучлахгүй. Үгүй Франк хэлээч. За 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 тоглоом тийм бичлэг Франк гэж болоо. Тэр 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 камер тэр. Таавчлаа. Гайгүй юу. За за. Залуучууд Манайх тэр гоё зориулсан бүх Валентины төрлийн бичлэг байгаа. Эмчилгээний Залуучууд төрлийн эмэгтэйчүүдэд зориулсан бүх төрлийн байгаа. Тэгээд эмчилгээний зорилттой бүх юм төрлийн бараанууд байгаа. Дээшээ дээд давхартаас бараанууд байгаа. Баярлалаа гэдээ бас. За баярлаа. За өнөөдөр манай хамтарч ажилласан газар бол Ирчүүдийн дэлгүүр гэдэг 20 ТБ андуудын яг буудлынх нь хойдолт ертөнцийн зүгээр хойдолт байгаа тий. Номинтой илүү юм чинь. Номинтой дэлгүүрийн 3 4 давхарт бүр цэлээсэн том дэлгүүр байгаа. Ер нь бол баг шүтгэхэр дэлгүүр тий. Өргөн Өргөн сонголттой. төрлийн бараа тий. Тий. Хамгийн гол нь бас нөгөө нэг энэ Монголын үндэсний имийг агуулсан юм шиг энэ хувц хувцтай байхаар энэ айгүй гоё орчинтой. Нэлээд том зайтай. Тэгээ тийм байлаа. За тэгээ худалдагч их ямар вэ хоёроо? Би тэгтээ тойроос бүр илүү юм өссөн яг үнэндээ. Үгүй харин надаас бүр ингэж илүү юм хийлгээсэй. Би бүр сүулдэ заяа бүр хилж байгаа юмнаас нь санаа зовоод ядж байгаа нөгөө залуу маань миний таарсан залуу шүү дээ. Бүр харьцангуй амар гоё аа шүү дээ. Уртаас бүр энийгээд аа бүр энэ тоглож байгаа байлгүй дээ гээд ингээд зүгээр Сүүлдээ эхлээ нэг жоон хэсгэлээ. тий эхэндээ яг зүгээр ингээд тоглож моглоо жог яваад ингэсэн ханд авсан баг. Тэгээ сүулдэ ингээд давтаад исэн чинь би ингээд тоглож байгаа чинь ингээд уурлахаар би гайхсан шүү дээ. Би болонгууд яг тэр сүүлийнх за нэг бөкс рүү алгадан даа ёстой тэгж яах өгчөө тоолгоо тэгж одоо алгацсан. Тэр бөгс рүү алгадах бол бит хоёр юу ч хэлээгүй. Тий. Энэ үн л тий. Тий, Сонь энэ тий. сүүлийн бичлэгэн дээр гарсан нөгөө нэг хүнд үнсүүлснээс хойш нэр жоохон сонирн болчиход. Үнэн үстэй. Үнэн үнэн. За тий хамтарч ажилласан Ирчүүдийн дэлгүүр нэртэй дэлгүүрдээ маш их баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээ залуучуудаа хэлэхэд энэ нь ерөөсөө амар хүн ороход нэг ичил санаа зовоод хахаар нэг садан самуун сурчилж байгаа юм шиг юм биш шүү guys. Амар олон эмчилгээний төхөөрөмж байдаг. Тэгээд ганцхан дилдо юу гэх юм байхгүй шүү дээ. Тэгээд дилдо ч хүртэл бас хэрэглэхэд учир жанцантай. Жанцан гэдэг чинь манай үг гэдэг шүү дээ. Тий. Тэгээ жанцантай зүйл байгаад байгаа шүү. Хурж ирээд ер нь ингээд яах юм бол үйлчлэгээний одоо зөвлөхүүд нь аягүй сайн тайлбарлаад өгдөг. Тэгээ бүх юм Тийм. нь Бид аягүй ойлгомжтой. Тийм. Бид гурав шиг юм үйлчлэгийн зөвлөл гэж байхгүй амар соёлтой Тийм. бөгөөд юугаа мэдж байгаа бүх амар тийм мундаг хүмүүс байгаа. Тий. Тэгээ орж ирэх юм бол Мэддэг хүмүүс байгаа. тэгээ бүгдийн тандад ингээд яагаад өгнө. Тэгээд гол нь ингээд залуучууд манайхаа одоо ингээд иймэрхүү юмар үйлчлүүлж ингээд соёлтой үйлчлүүлж сурах хэрэгтэй байхгүй. Тийм. Тий. Энэ бол ич санаа зовох юм. Санаа зовох юм ерөөсөө биш шүү хүмүүсээ. Тэгээ одоо бидэд ийм зүйлийг ойлгохгүй бол одоо бидэдээс угаасаа дээш насных нь ямар гэдэг л угаасаа бүгд мэдж байгаа шүү дээ. Энэ хүртэл баярлалаа guys. Тэгээ бид гурав үргэлжлэлтэн бичлэгээ хийсээр байх болно. Тэгээ хамтарч ажилласан. Ирчүүдийн дэлгүүртээ баярлалаа. Баярлалаа. Бака. Баярлалаа.